Сайн байна уу? Намайг Инхчин гэдэг. Би Солонгос 2 дахь жилдээ суралцж байгаа. Тэгээд өнөөдөр Shine Bright нүдний эмнэлэг дээр Smile Lash -ыг хийлгэсэн байгаа. Тэгээд одоогор бол 7 хоногийн дараа ирээд үр дүнгээ хараад, тэгээд гомсоогоо хийлгэсэн. Тэгэхэд бол миний баруун нүд хасах 3, зүүн нүд хасах 1-тэй цилиндртэй байсан. Тэгээд аз болж ямар ч одоо залхуу нүд байхгүйгээр бүрэн 0 одоо хараа маань одоо буцаад орсон байгаа. Тэгээд сая одоо гомсоогоо хийлгэсний дараа ямар ч зовиргүй, ямар ч одоо гажиг байхгүйгээр айгүй сайн хараа орсон байна гэдгийг мэдэж авсан. Тэгээд одоо 7 дахь хоног дээр ямар нэгэн үүдэлтэй байхгүй. Эхний 3 хоног бол жоохон аргах тиймэрхүү юм байсан ч гэсэн одоогор бол юмыг амар сайн харж байгаа. Тэгээд эмүүдээ тухай бүгд нь ингээд тусааж байгаа. Тэгээд бас Монгол ажилтнтайгаа бас ярилцаад бас мэдээллүүдээ бас авсан байгаа. Тэгээд Shine Bright эмнэлэгтээ баярлалаа гэж хэлье.